Үндэсний сүлжээ, оргил худалдааны төвд амглан салбараан шинээр өргөтгөж, 200 автан шиний зогсоол бүхий хайпермаркет болгож, илүү тоглог, тав тухтай найрсаг орчинд эрхэм таних үрж байна. Нээлтийн сюрприз, эхний 5,000 үйлчлүүлэгч гарын бэлэг, нээлтийн өдрийж үйлчлүүлсэн хүн бүрт оргил гишүүнчлийн карт үнгүй болгож, 8-р сарын дуустал оргил гишүүнчлийн карт бүх бүтээгдэхүүнд 6% хямдруулдаг болж, олон олон сюрпризууд таних хүлээж байна. Нээлт 8-р сарын 20-ны өдөр 9 цагт. Оргил амглан хайпермаркет.